Улсын хурлын дараа ирэх юм гүшүүдээ ерөнхий сайдаа. Өнөөдөр Монгол улсын төвөнд нэгэн тэмдэглэгдэх хар өдөр тохиож байна. Монголын ард түмний итгэл найдварыг хүлээж, манлайлан дагуулж, төр улсаа удирдах үнэлэхүй эрхийг Монгол ардын намд авчирсан Монгол улсын 31-р ерөнхий сайд ухнаагийн хүрсэх таач тааварлахын аргагүйгээр учир битүүлэх шалтгаанаар үүрэгт ажилласаа нэн шуурхан огцохоор боллоо. Харамсалтай байна. Монгол улсын ерөнхий сайд Монголын ард түмний итгэл найдварыг өсвөрдүүлэх ийм үйлдэл яагаад хийх болвоо? Үндэсний ийм нэгдлийг босноолох Монгол улсын ерөнхийлөгчийг илэрхий гүтгэх үүдлийг яагаад хийх болов гэдэгт эргэлзсэн дээр эргэлзэж гайхын дээр гайхаж байна. Улс Монголынхоо төлөө хоёрын сэтгэлээр хамтран зүтгэсэн ерөнхий сайдаас маань ийм үг үйлдэл гарна ч нэ би бас сонсонгүй. Нэгэн зүйл маш тодорхой байна. Тусгаар Монгол улсыг эзэгнэн даргалах гэсэн тодорхой бүдгэлэл бүр тодорхой хэлэх юм бол улсын хурлын гишүүн ерөнхий сайд байсан Сүхбаатарын Батболдын өдөртсөн бүдгэлэл төрийн эргэлт хийж байна. Өнөөдөр оюуд толгойн төслийн үйл ажиллагааг дотоодын төдийгүй гадаадын хууль хяналтын байгууллагууд шалгаж эхэлсэн бөгөөд гол холбогдогч нь Сүхбаатарын Батболд гэдгийг хаа хаанаа тогтоогоод эхэлсэн. Энэ учраас тэр Монголын төрийг хямрааж, Монголын ард түмний сонголтыг мухчин дарах ажиллагааг өдөртөн зохион байгуулж хэрэгжүүлээд эхэллээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд урд өмнөх үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн үеэс илүү нэгдмэн санаа бодол нэгэн зорилготойгоор хамтран ажиллаж, улс орны өмнө тулгымцсан асуудлуудыг нэг цонхоор харж чадж байсан. Монгол улсын төрийн тэргүүн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн миний бий арчил анх эхэлсэн зэгтээ эргэж ирлээ гэж дүгнэж байна. Монгол улс засаглалын хямралд орлоо гэдгийг улсын хурлын эндэр дээрээс дүгнэн мэдгэдэж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн зөвлөлтөх ажлын хэсгийг миний би өөрөө ахалж ажилласан байсны хувьд Монгол улсын засгийн газрын нас чад урт удаан хугацаанд үр дүнтэй ажиллах ёстой хэмээн үзэж ерөнхий сайдын эрх мэдлийг нэмэгдүүлж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг саяхан баталж байсан. Иргэдийн сайн дураараа эвлэлтэн нэгдсэн жагсаалыг хэн нэгэн өдөртөн зохион байгуулсан мэт илтгэд хуурамч мэдээлэлд итгэн гаргаж буй мэдээлэлд би туйлын харамсалтай байна. Өөрийнхөө шууд өдөртөж буй тагнуулын ерөнхий газар болон цагдаагийн ерөнхий газрын өдөртлгуудаас мэдэх бүрэн боломж бас байгаа. 2020 оны улсын хурлын сонгуулийн үр дүн бол Монгол улсын ерөнхий сайд хүрэн сүхийн хувь хүний мандалал нэр хүндэд итгэж найдсан иргэд сонгогчдын сонголт байсан юм а. Гэтэл эдийн засаг цар тахлын нэн эрсдэлтэй цаг үед нийт ард түмний сонголт итгэл найдварыг хөсөрдүүлэх эрх энэ хүнд байхгүй. Би Монгол улсын 31-р ерөнхий сайд ухнаагийн хүрсхийг үүрэгт ажилласаа чөлөөлөхийг огт дэмжихгүй байна. Энэ энэ дээрээс мэдэгдэе.